Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хас банкинд онлайнаар хадгаламж нээх зааварчилгааг өгье. Онлайн хадгаламжийг Монгол улсын гадаад амьдарч байгаа иргэд болон Монголдоо байгаа иргэд нээх боломжтой. Юуны түрүүнд таны компьютер интернет холбогдсон байх шаардлагатай. Хас банк цэг мн гэсэн сайт руу орно. Веб хуудасны зүүн гар талын цэснээс харилцах ба хадгаламж гэсэн хэсэг рүү орно. За, эндээс онлайн хадгаламж гэсэн хэсгийг сонгоно. Монголоос данс нийлэгж байгаа хүмүүс Монголоос гэсэн сонголтыг сонгоно. Гадаадаас данс нийлэгж байгаа хүмүүс гадаадын орноос гэсэн хэсгийг сонгоно. Энэхүү заавраар Солонгос улсыг сонгоё. Иргэний мэдээлэл гэсэн хэсгийг бөглөе. Дансны дугаар гэсэн хэсэгт та өмнө нь Хас банкинд хадгаламжийн данстай байсан бол дансны дугаараа бичнэ. Хэрэв олон данстай байсан бол хамгийн сүүлд ашиглаж байсан дансны дугаараа бичнэ. Дансгүй иргэн учраас энэ хэсгийг хоосон үлдээе. Хувийн мэдээлэл гэсэн хэсгийг та кирилл үсгээр бөглөх ёстой байгаа. Ургийн овог, Боржгон, эцгийн нэр, Даваа, өөрийн нэр, Бат-Уул, гадаад паспортын дугаар гэсэн талбарт та өөрийн гадаад паспортныхаа дугаарыг бичиж өгнө. Е 05 25 067, 8 оронтой тоо байх ёстой. 88 02 26 12. Хүйсээ сонгоно. Эрэгтэй, төрсөн он 1988 оны 2 сарын 26. Зураг гэсэн хэсэгт та өөрийнхөө чийд зургийг оруулж өгнө. Иймейл хаяг.